Улсын хурлын дарга эрхэм гшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5-р сарын 25-ны өдөр өргөн мэдүүлсэн агаарын хөлгийг хууль бусаар булан авах үйлдэл хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөлд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хөлд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлыг Улсын хурлын 2023 оны 6-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хэлсэн шийдвэрлсэн. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 76-р зүйлийн 76-гийн 13-4 заасны дагуу хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороо шилжүүлсэн болно. Хууль зүйн байнгын хороо 2023 оны 6-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Батөмрийн инкуирийн төслийг хууль санаачлагч нь буцаахан зүйтэй гэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол гаргасныг хурлаанд оролцогчдын гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн болно. Агаарын хөлгийг хууль бусаар булан авах үйлдлийг хориглох тухай конвенцийн нэмэлт өөрчлөлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуулийн өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлгийг явуулах тухай талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг зарчмын зөрүүтэй саналыг та бүхэн хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гшүүдээ агаарын хөлгийг хууль бусаар булан авах үйлдлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.